Улсын их хурлын гишүүнийг эгүүлэн татахтай холбоотой асуудал. За би шууд нөгөө нэг иргэдэд зориулж лайв хийж байгаа учраас энгийн үгээр юу болоод яаж төсөөлөд байгаа вэ гэдэг талаас нь л ярив тийм ээ. За дуучин Наара гэсэн ийм манайх улсын их хурлын гишүүнтэй болсон. Улсын их хурлын гишүүнтэй болсон. За мань хүн бол нэлээд олон байдлаар одоо хараалаа яриулаа гэл тэгэл тэр бичсэн юмнууд энэ төрж бас л эвгүүл байна л л дээ төрийн хүн гэхэд. За энэ нэг хэсгээр нь төсөөлөд байх шиг. Ийм хүмүүсийг бол одоо эвгүүлэн татна. Бас сэтгүүлч нарт бол иргэдээ нэг хууль зүйн ойлголтын үгний нэг юм л эвгүүлэн татах шүү заяа. Манай улсын их хурлын гишүүдч тэр сэтгүүлч нар тэр эргүүлэн гэдэг. Эргүүлэн гэж нөгөө нэг ингэж эргүүлдэг шүү дээ. Эргүүлэн биш, эгүүлэх буюу буцаах гэдэг ийм асуудал ойлголтоор үндсэн хууль бичигдсэн байдаг. Хууль зүйн ойлголтын хувьд эргүүлэн биш, эгүүлэн татах шүү заяа. Эгүүлэн татах. Эргүүлэн татах гэх юм бол цаашаа явж исэн хүнийг нааш нь ингэж эргүүлээд татах чаа юм шиг ингэж ойлгоод нь шүү дээ. Эгүүлэн гэдэг нь бол наашаа цаашаа хамаахгүй, харуулах нь хамаахгүй зүгээр татах тухай асуудал ярьж байна. Энгийн үгээр бол ажлаас нь одоо ингэж болиулж байна гэсэн ийм санаагаар ойлгох хэрэгтэй. За Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо энэ сайтн дээр нэс харж байна. Улсын их хурлын гишүүнийг эгүүлэн татахтай холбоотой хуулийн төслийг өргөн барьлаа. Гишүүн өргөсөн тангаргаас нятсан, гишүүний ёс зүйн дүрмийг ноцтой болон удаа дараа зөрчсөн, гэмт хэрэг үйлдсэн болох шүүхийн эцсийн шийдвэр тогтоогдсон бол улсын их хурлын ёс зүйн дэд хороо, улсын их хурлын нэгдсэн чуулганаар заавал нээлттэй хэлцэж, үндсэн хуулийн цэцгийн шийдвэрээр эгүүлэн татахаар тусгалаа гэж. За Монгол улсын үндсэн хуулийн цэц бол угаасаа эгүүлэн татах хэрэгтэй. Ингээ эрхтэй гинэ. Үндсэн хууль зөрчсөн хэсэг талаар дүгнэлт гарах хэрэгтэй. Бид тэр юугаа үг альтарж шүү. За ер нь юу болоод юуг ойлгох ёстой вэ? Манай ард нийт юуг ойлгох ёстой вэ гэдэг. Манайх чөлөөт мандат гэдэг ийм чөлөөт мандаттай болсон байхгүй улсын их хурлынхаа гишүүдийн чөлөөт мандаттай. Энэ чөлөөт мандат гэдэг нь юу юм бэ гэдэг тийм ээ? Юу юм бэ гэдэг одоо асууж магадгүй. Тэгэхээр манайх нэг тойргоос нэг хүмүүс дэвшиж байгаа шүү дээ мажоритараар. Тэгээ тэр тойргоос дэвшээд орж ирж байгаа улсууд маань нөгөө иргэдийн ойлголтоор бол за манай булганаас ч юм уу булган аймагаас юм уу за Эрдэнэтээс ч юм уу дэвшсэн бол тэр хүмүүс нь одоо асуудлыг нь шийдээд тэр хүмүүс нь гарын үсэг цуглуулад ингээд нөгөөдхийгөө эгүүлэн татаж болдгоо мó гэж ойлгоод байх шиг. Манайх тийм биш. Манайх бол сонгогдохдоо тийм зарчмаар сонгогдоод мөн нөгөө талд нь пропорционал гэдэг байгаа шүү дээ нөгөө жагсаалт гэдэг. Тэр жагсаалтаараа орж ирчээд зөвхөн тэр аймгийг төлөөлж байгаа биш байхгүй. Манайх бүх Монгол улсыг төлөөлж улсын их хурлын гишүүн суудаг гэдгийг нэгдүгээр ойлгох хэрэгтэй. Чөлөөт мандат гэдэг нь хүнд ч захирагдахгүй зөвхөн өөрийн итгэл үнэмшлээр шийдвэр гаргах хэрэгтэй гэсэн ийм санаа байдаг. Хүнд ч захирагдахгүй. Энэ бол онлын ойлголт л доо. Практик дээр бол энэс бол сайн тал одоо сул талч гэдэг юм уу ийм юмнууд зөндөө гарна. Энийг бол нэлээх бичсэн байна. Тэгэхээр чөлөөт мандатын хувьд бол одоо би булганаас сонгогдлоо. Сонгогдсныхаа дараа булганых нь тэр хүнд нь хариуцлагатай одоо тооцоод одоо ингээд гишүүдийнх нь 50 нөгөө иргэдийнх нь сонгогч нарын 50% ч юм уу тэрнээс дээш гаргаж агаад ингээд буцаагаад татчих юм байна гэж бол ойлгож болохгүй. Манай тогтолцоо бол улсын их хурлын гишүүн бол бүх ард түмний хэлж байхгүй. Тэгэхээр ганц гишүүнийг авах гал одоо эгүүлэн татах гал тэрнээс нь санал асуулга явуулаад ард нийтийн санал асуулга явуулаад байх чинь бас нэг тийм боломжгүй. За энд бол үндсэн хуулийн цэцгийн идэвхтэй тийм ажиллагаа хэрэгтэй болчихж байгаа. Энд үндсэн хуулийн цэцгийн идэвхтэй ажиллагаа. Өмнө яаж байсан бэ гэж. За жишээ нь нэг улсын их хурлын нэг юм том алдартай лайвчин байгаа л тэгэл нөгөөд чинь тосмос өнөртэй бас энэ төр янз бүрийн юм рекламад зарж ийсэн аа. Улсын их хурлын гишүүн болчихжээ. За улсын их хурлын гишүүн болоод болонгуудаа дахиад нөгөөдхөө өргөжлөөд оос аван сайц ч юм уу бас нэг юм рекламад гэж бодъё.
Тэгээ нөгөө компаниас реклам хийснийхаа төлөө мөнгө авъя гэж бод. Энэ бол болдгоо зүйл байхгүй. 1994 онд Ц төр мандах байхаа да тийм ээ. Ц төр мандах гэдэг улсын их хурлын гишүүн ноолоор зарсан. Өөрөө улсын их хурлын гишүүн байж ноолоор зарсан. Ноолоор худалдаж аваад тэгээ зарна гэсэн юм компани ажиллуулж байсан. Тэгээ тэрэндээ өөрөө идэвхтэй үйл ажиллагаанд нь идэвхтэй оролцоод за ингэ байжсэн чинь үндсэн хуулийн цэц 1994 онд шүү. Одоогоос 22 жилийн өмнө ингэж болохгүй. За Монгол улсын үндсэн хуулиа зөрчсөн байна та. Улсын их хурлын гишүүн цаг бодрох огтой төр мандах нь Монгол улсын үндсэн хуулийн 29-р зүйлийн улсын их хурлын гишүүнээр хуулиар тогтоосон үүрэгт нь үл хамаарах бусад ажил албан тушаал хавсарч болохгүй тухай заалтыг зөрчсөн байна гэж улсын их хурл дүгнэлт гаргаж ирсэн. Уучлаарай жоохон ханиад өрөөд. Ханиаднаас гадна нөгөө өчигдөр та нар нэг жоохон баяр маяр тэмдэглэв. Би бас жоохон оройтсон чи өнөөдөр хоолой болоо жоохон ингэдэг. За тэгэхээр одоо бид бол ийм практик байдаг байх нэ Монгол улсад бол үндсэн хуулийн цэц бол ингэж дүгнэлт гаргаа. За тэр нь тэгээд улсын их хурл дээр очиод улсын их хурлын гишүүд нь одоо гардаг. За нямд оржгоо асуудал байгаа шүү дээ. Улсын их хурлын дарга байсан нямд орж гэдэг хүн улсын их хурлаар хэлэлцсэн зүйлээс гадна өөр утгатайгаар хууль зассан гэд яасан. Хууль зассан гэд огцорсон шүү дээ. Үндсэн хуулийн цэцэн шийдвэр. Тийм энэ нөгөө эргээд би нөгөө Булган Туяагийн ярьсантай харьцуулаад үзье л да тийм үү. Хууль засна гэдэг бол хууль засаад өөр утгаар агуулга оруулна гэдэг болвол энэ Булган Туяагийн хурал удирдсны дэргэд бүр амар том кейс байгаа юм чинь бүр илүү одоо асуудал болчихж байгаа шүү. Тэгэхээр ийм асуудлууд дээр 90 мөр үүсгэв шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энийг бас сайн бодоорой за. Тэгээд тэр Булган Туяагийн асуудал одоо зөвхөн хаацхаад улсын их хурлын юунаас дид даргаасаа буусан. За тэгээ улсын их хурлын гишүүн байх юм уугүй юу энэ төр гэдэг энэ нь өөрөө одоо зөв юм уу буруу юм уу гэдэг асуудлаараа цэцэд хандаал асуудлаа шийдэж явчих хэрэгтэй. За ерөнхийлөгчийн асуудал дээр асуудал явахад өргөн барьсан төсөл дээр бол ерөнхийлөгч бол энэ ийм төсөл өргөн барих боломжгүй. Энэ бол одоо улсын их хурлын гишүүний эрхцэн байдалтай холбоотой. Учираас Монгол улсын ерөнхийлөгч 2019 онд орсон нэмэлт өөрчлөлтийн дагуу хууль санаачлахдаа тийм үү? Хууль санаачлахдаа өөрийн гисэн хэмжээнд улсын их хурл засгийн газар ерөнхийлөгч гэдэг ингээд 3 хайрцагт хуваацсан байхгүй юу? Тэгэхээр ерөнхийлөгч өөрийнхөө эрх хэмжээнд, улсын их хурл өөрийнхөө хэмжээнд, засгийн газар өөрийнхөө эрх хэмжээнд хууль санаачилдаг болсон. Тэгэхээр төрийн тэргүүний хувьд бол улсын их хурлын тухай асуудал дээр оролцохгүй. Хууль санаачлахгүй. Энийг би ч хэлээгүй. Манай нэг шав нэлээ Facebook дээр бичсэн байлээ. Тэгээд би бас нөгөө юм болгоны чи анзаараад нөгөө ажиллаа хийж байгаагаар бүх юмыг анзаараад явах ч бас хэцүү байдэн шүү дээ. Тэгэхээр тэр манай тэр шав ингэ бичсэн байлээ. Тэр олон хүн хараагүй байх л та. Нөгөө олон даагчгүй ч үгүй. Тэр ийм ойлгомжтой асуудал шүү заяа. За намтай хоёр зөрүүлээд улс одоо ерөнхийлөгчигээ тэгвэл бас ёс зүйн асуудалтай холбогдуулаад энэ тангарагаас өргөсөн нэгдсэн энтер гэдэг дээр нь бас ингэж оруулчих дээ. Зөвхөн ерөнхийлөгч биш одоо улс төрийн өндөр албан тушаалтнуудыг бүгдийг нь оруулчих л да гэсэн ийм зүйл ярьж исэн. Энэ бол яг улс төрийн хувьд бол болно. За энэ нэг гишүүний ёс зүйн дүрмийг ноцтой болон удаа дараа зөрчсөн бол гэж. За гишүүний ёс зүйн дүрмийг ноцтой болон удаа дараа зөрчсөн бол яадаг вэ гэж одоо гадныхныг харъя л да. Жишээ нь Солонгос, Япон зэрэг ингээд улсуудыг харахаар тэр улсууд бол нэг ёс зүйн асуудал хариуцсан хорон асуудлыг авч идэг. За уучлалгүй. Эрхий чинь одоо хурал суух эрхий чинь тэд хоногоор одоо хойшлууллаа. Тэдэн сараар хаалаач гэдэг юм ийм шийдвэрүүд гаргадаг юм байна. Тэнд чинь бас нэг парламентын гишүүн болцсон болвол маш сайн одоо ажиллаа хийдэг байх нь шүү дээ. Манайхан бол алга болчтой бүр эсэргээр. Тэр нөгөө парламентын саналыг өгүүлэхгүй байвал
тэр чинь нөгөө хүнд бүр ял болдог байх. Гэтэл манайх бол бүр ТВ-м ял өгчих юм бол бараг л яваад ах шинжтэй юм шиг. За Япон бол 3-2-оор за жишээ нь одоо энэ юу вэ тийм ээ? Ажилдаа ирэхгүй, эрдсэндээ бүртгэгдэхгүй байгаа энэ улсуудыг ийм тохиолдол байдаг юм уу гэдэг ингээд харлаа. Тэгсэн чинь Япон 2023 онд юу яасан байд юм байна? Yoshikazu Higashitani гэсэн ийм ютубер байдаг юм байна, инфлюенсер. Yoshikazu Higashitani. За мань Япон бол юу болчоод парламентын гишүүн болчоод тэгээд хуралдаа ирдэггүй. Тэгэхээр нь одоо Японы парламент бол хуралдаа ирэхгүй болохоор нь 3-2-оор энэ санал хураадаг юм байна. За энэ хүнийг ерөөсө хөөё, парламентаас хөөё. За ингээд парламентаас хөөё гэж санал хураагаад нийт парламентын 3-2 нь ингээ хөөгөө явуулчихдаг юм. Шийдвэр гаргаад за чиний бүр ирэх ингээ дууссан шүү гэд хийчихдэг. За манайх бол энэ нөгөө шууд энийг ингээ хийчихэд бол манай үндсэн хууль байхгүй учраас энэ үндсэн хуулийн хэмжээнд иймэрхүү асуудлуудыг хийх ёстой болчиход байна. Тэгэхээр ердийн хуулиар бол шийдэгдэхгүй. За энэ ёс зүйн асуудал гэдэг дээр бол энэ төрийн албаны одоо ёс зүйн хороо энэ төргээ төрийн албан хаагчдын ёс зүйн дүрмтэй бүр хуультай болсон манайх. Тэгэхээр энэ хууль руугаа яаж оруулах юм бэ гэдгийг ерөнхий нийтлэг төрийн албан хаагчийн улсын их хурлын гишүүдэд үйлчлэх юм уугүй юу гэдгийг бас сайн судлах хэрэгтэй байжээ гэж би бодож байна. Гишүүний ёс зүйн дүрмийг ноцтой болон удаа дараа зөрчсөн бол гэж. Тэгэхээр ёс зүйн дэд хороо улсын их хурлын нэгдсэн чуулганаар заавал нээлттэй хэлэлцэж гэж. За гэмт хэрэг үйлдсэн болох шүүхийн эцсийн шийдвэрээр тогтоогдсон гэж байгаа. За гэмт хэрэг үйлдсэн тэр нэг Цогтбаатар гэдэг нэг залуу байгаа шүү дээ. Баян хонгороос ассан нөгөө хиний Мөнх Эрдэнэ төрсөн дөө гэдэг. Тэр залуу ч юм бол энэ юуны улсын их хурлын парламентын дарахын эрх одоо хамгаалах хэрэгтэй гэж яриад байгаа. Зарим орнуудад бол ингэдэг байхгүй. Улсын их хурлын гишүүнийг хинч үндсэн хуулийн шүүхэн, жишээ нь холбооны бүгд намт Герман улсын үндсэн хуулийн шүүхэн одоо энэ нөхрийг эгүүлэн татъя, улсын их хурлын гишүүнийг нь эгүүлэн татъя гэж шийдвэр гаргахгүй. Үнэ үү? Мөн одоо юу гэдгийг өөр орныхан бол энэ парламентын гишүүнээ эгүүлэн татах юм шийдвэр гаргах нь яа гэж одоо төдийлөн байхгүй. Ер нь дэлхийд байхгүй шүү. Бүр энэ recall гэдэг юмнууд дээр та нар нэг сайн хайлт хийгээд үзээрэй. Эгүүлэн татах, буцан дуудах гэсэн энэ зүйлс дээр нөгөө алдарт Венесуэл, Боливия гэсэн улсууд л гарч байна. Тэд нар чи ямар улс, ямар хөгжилтэй байлаа гэж тийм үү? Тэгэхээр парламентын түүхийг ингээд ярихад бол эдэн зуун жилийн түүх яригдэн шүү дээ. Английн парламентаас эхлүүлэл явна. За бүр их ярих юм бол нөгөө их хуралдаа гэдэг манайх ийм хэлбэртэй ийм хааны дэрэгдэх зөвлөл байж ч гэдэг юм. Тэр лүгөө бүр ингээд гүнзгийрээд явчихдаг. Тэгэхээр тийм байдлаар ингээд харах юм бол шүүх улсын их хурлын гишүүнийг за ангийн тэрэг үйлдсэн байна. Нааша гаргаад тэр ял идлүүлъя гэх боломж байхгүй. Онлын хувьд. Манай дээр яадаг вэ гэхээр хуучин болж исэн тохиолдлуудыг санаж байна та нар. За энэ хүн ингээд ингэсэн байна гэж ерөнхий прокурор нь асуудлыг оруулж ирээд за энэ хүнийг одоо улсын их хурлын гишүүнээс нь одоо болиулъя. Ингээ болиулъя гэдгээр нь улсын их хурлд нь оруулаад тэгээд улсын их хурлаас нь нөгөөдхийг нь за энэ үнэхээр энэ эцсийн шийдвэр нь гарцсан байна, шүүхийн эцсийн шийдвэр гарцсан байна гэж хойлоод байгаа л хийдэг гэсэн шин. Одоо бид юу нь болохоо ойлчод байгааг энэ нийтдээ иргэддээ сайн одоо ойлгуулмаар байгаа байхгүй. За нэг иймэрхүү. Тэгэхээр энэ нэг чөлөөт мандатын нэг сайн тал нь бол тэр хүмүүс намдаа ч юм уу эсвэл хэн нэгэндний үгэнд орохгүй нэгэн улсын их хурлын гишүүний бүрэн эрхээ хэрэгжүүлж эхэлсэн бол тэр хүмүүс өөрсдийнхөө зүйлсүүдийг хийх, өөрөө дураараа бодсон санснаа хийх тийм боломжтой байдаг л гэж ойлгох хэрэгтэй. Манад нэг алдартай нөхөр байсан юм, Мао Ураны Наранхүү гэж нөхөр. Тэр нөхөр чинь хуралдаа суухгүй байсан. Тэгээд би энэ Дорд цогоот Мия гомбгээ хольж байгаа шүү дээ. Тэгээд бит хоёр нөхрийг үндсэн хуулийн цэцэд өгж ирсэн. Наад нөхөр чинь ажилдаа ирэхгүй байна. Эн чинь тангаргаасаа нятсан байж штэ гэх тийм ээ. Тангаргаасаа нятсан байж штэ гэд ингээд өгсөн.
Тэгэхээр энд үндсэн хуулийн цэцэн идэвхтэй үйл ажиллагаагаар үндсэн хуулийг тайлбарлахын бүрэн эрх нь байгаад байгаа юм шүү. Үндсэн хуулийн цэцгийн энэ асуудал дээр сайн ярьчих юм бол одоогийнх шиг бид нэг талаасаа энэ чөлөөт парламент ардчлалыг ерөнхийлөгчийн зүгээс өгүүлсэж байна гэж нэг хэсэг нь мэдэгдээд нөгөө хэсэг нь бол үгүй эдгээр чинь ингээд хариуцлага тооцох ёстой штэ гэж ийм зөрчил бол бий болохгүй юм. Тэгэхээр аль нь үнэхээр та номтой хоёр Монгол улсын ерөнхийлөгч Хөрсөх хоёр хоёулаа асуудлыг шийдэх гэж байгаа болвол улсын хурлын гишүүдийнхээ асуудлыг улсын хурлын гишүүн номтой хоёр нь за ерөнхийлөгч одоо өөрийнхөө бүрэн эрхтэй хамааралтай өөрөө ёс зүй зөрчсөн бол яах вэ гэсэн асуудлуудаа хийгээд тусдаа хоёулаа санаачлаа тэгээд улсын хурал дээр нийлүүлчих болно гэдгийг хэлье. Тэгээд ер нь бид нөгөө нэг хуулийн дээр цагаанаар бичигдсэн юмыг төс тас гэх тийм юм байж тэгээд ойлгочихын оронд л юу үсчихэд байгаа байхгүй. Нөгөө нэг хийх ёсгүй юм хууль зөрчиж хийн. Тэгээ нөгөө өөрт хамааралгүй асуудлуудаа хамааралтай болгож тэгээд нэг юм мухай юм да одоо энэ үгийг жоохон попрогүйгээд байгаа гэдгийг санах хэрэгтэй. Ерөнхийлөгчийн энэ өргөн барьсан улсын хурлын гишүүнийг эгүүлэн татахтай холбогдсон хуулийг ерөнхийлөгч хууль санаачилж гаргахгүй. Зөв. Үндсэн хууль зөрчиж хууль санаачилж өргөн барьсан байна. Тэгэхээр энийг хэлэлцэж болох юм уу үгүй юу? Ингээд болоо шүү. За юу. Эгүүлэн татах асуудлаар ярих юм бол хар мянган юм ярьж болно за. Тэгэхээр энэ хуулийн төслийг бол улсын их хурл бол хэлэлцэхгүй гэдэг асуудлуудаа шийдчихээ. Тэр тамган газрын хуульч нар энийг нэг сайхан яриад өгчгөө.